шинэ блогтоо тахтамаар за өнөөдрийн шопинг хоолоор амар олон төрлийн үзүүлэн бэлэг байна, өөртөө авсан юм байна, нүүрний будаг байна. Тэгээд Ariun's дахиж шинэ гутал авсан байгаа. Тэгээд зөндөө олон юм янз бүрийн үзүүлэн юм болохоор таад маань дуусна үзээрэй. За хамгийн түрүүнд болохоор миний авсан Adidas-ийн гуталгаа. За таад тийм хараа. За би нөгөө нэг алдартай самба гутлыг авсан байгаа манайхаа. Гэхдээ миний авсан арай гой санагдсан. Тэрийг тавьдаг үзье. Оо хараа манайхаа самба гэд ийм нэг загварын гутал гараад байгаа штэ. Гутлын ийм гоё ийм дээр үе юм шиг ийм загвартай. За тэгээд ийм их авсан байгаа. Тэгээ би зүгээр Adidas ороо зүгээр нэг юм пүүз авчидаг гэж угаасаа нэг жоох пүүзгүй ирсэн. Тэгээд за пүүз хэрэгтэй маань гэхэд авчигээд орсон чинь харин ийм бүрхэн самба байж таарад нарта. Тэгээ энэ нь болохоор юугаар ялгаатай вэ гэхээр зүгээр самба биш. Самбэй юм бэлээ. Сонирн байгааз нөгөө нэг бэй гэдэг шиг самбэй. Самбэй like бэй гэж захгүй. Тэгэхээр би бүр гайхаад надад тоглоод байгаа юм байна шүү дээ. Харсан чинь нэрэл юм бэлээ. Тэгээд ялгаа нь юу вэ гэхээр ийм зузаан авалтай ийм платформтой гэсэн. Тэгээд яг ингээ өмсгөд бүр үнэхээр эвтэйхэн би ингээ зөндөө ол өөр одоо брендинг гутал авчихсан тийм гот тэр дундаас л нэлийн эвтэйхэндээ орохоор санагцаа надад бол ингээ анхны өмсөлтийн мэдрэмжээр энэ чинь болохоор ийм гоё илгэн оруулахтай. Тэгээд ийм хар цагаан. Тэгээд энэ ийм зузаан платформтой. Тэгээд гоё зөөлх юм бэлээ. Доторх энэ уул нь ийм гიშгэд үзүүлэхгүй зөөлх юм бэлээ. Тэгээд өдөр тутамдаа өмсгөр авсан байгаа. Таалагдж байна уу? За хоёрт юу вэ гэхээр би нэг юм KIS гэдэг юм уу? Ийм нэг дэлгүүрээс нүүрний будаг авсан байгаа. За тэгээд нүүрний будаг нь болохоор авах гэж очисон юм болохоор энэ ахгүй зүгээр л энэ Misty-ний юу лээ контур. Тэгсэн чинь энээсээ би бүр 1 2 3-ыг авч таарад 3-ыг аваад яа тэгэл энэ надад айгүй гой тохирдог. Энийг би бүр айгүй олон ингээл нэг жижиг сажиг юмнууд зардаг тийм гой сайхны дэлгүүрүүд байдаг шүү дээ. Одоо нэг том брендийн биш зүгээр юм жижиг косметик гэх юм уу. Тийм дэлгүүрүүд эмэгтэй хүн орох хоолгондоо л нэг ингээ гацаа зогсчихдээ шүү дээ. Юм үзээд би тэгээд гацаж байжсэн аа. Энийг ингээд тестлээд үзсэн чинь гаралт нь айгүй гоё ягаад. Тэгээ үүний үед бүр айгүй боломж юм. Тэгээд бүр юм сонин шавшаар юм юу шиг өнгөтэй тодруулагч шиг өнгөтэй. Таад гаралтын нотоор тоо. Харж нөө бүр айгүй гоё юм нарийнхан бүр нэлээд precise гэх юм уу? Айгүй гоё юм контролдож болохоор айгүй гоё юм нарийнхан гаралттай таалагдсан. Тэгээд амархан арилждгүү. Тэр нь бүр айгүй гоё ялангуяа тасал масал хийгээл ингээл хөлсмөс гараал тэгэнгუут ингээд миний одоо байгаа нь ингээд жоохон арилах гадад үсэхгүй колороо ингээд цаарчдаг. Энэ болохоор тэгдгүүр айгүй гоё. Тэгээд энээсээ 3-ыг авсан. За дараагийн авсан юм болохоор би бас нэг юм бронзер энэ талтай сүдэртэй энэ талтай гэрэлтэй нэг тийм юм авч үзсэн. Энийг айгүй гоёгээд өөртөө санал болохоор нь авч үзье гэж бодоод им 3 Wonder гэдэг 3 төрлийн шидтэй гэдэг байгаа байхгүй юу? Контур хайлайт хоёр нь ингээд хамтдаа. Тэгэхээр бас надад амар санагдсан. Дандаа л ингээд 2 юм барайл 2 багс мас гэхгүй шууд ингээд яарсан үед те нэг юм аваад явахад хөөрхөн санагдаад энийг авч үзсэн байна. За дараагийн нь болохоор энэ Intuit гэдэг брендийн ийм хөөрхөө. Энэ аягүй нийтдээ та нар би савлгааг нь харуулъя заяа. Миний амьдралдаа ерөөсөө авч үзэж байгаагүй тийм өнгө байгаа. Гэтэ манай ажлын нэг аягүй гоё ийм өнгө төрөхдөг байхгүй юу? Уруулан дээрээ тий аягүй гоё харагдтыг. Тэгэхээр P105-ын Painted Chestnut гэдэг өнгө юм бэлээ. Тэгээ энийг одоо хэдүүлээ. Савлгаа бүр амар нийтдээ. Эний ардаа манайхаа савлгааны юм гээд одоо энийг би бүр ерөөсөө харж байгаагүй. Гэхдээ мэдхгүй айгүй юм олон төрлийн брэнд ашигладаг хүмүүс нь мэддэг гэж магадгүй. Юу ч гэсэн ийм хөөрхөн савлгаат. Тэгээ анх савлгаанд нь болж энийг ингээ үзээд тэгээ ингээ үзсэн чинь ингэж онгоод юм билээ. Ингээд
Би одоо оруулаа бутсан болохоор будахгүй. Тэгтээ таад тестрээр харуулъя. Яг энэ хайлайтерын доотлын өнгө шүү заяа. Гой гайз. Тэгээ энийг болохоор ингэж байгаа байхгүй юу? Уруулан дээрээ тэ липс дээрээ хацран дээрээ тэгээ нүдэн дээр ашиглаж болно гэд. Тэр уруул хацар тэр хоёрыг бол би ойлгоо. Нүдэн дээр бас бор тэн олчих болох юм байна. Суур гойлох юм болов гэд энийг аваад хэрэглэж үзье гэж бодож байгаа. Одоохондоо арай хэрэглээгүй нь би сая бүр бүгдийн шинээр тайдтай анбоксинг хийж үзүүлж байгаа болохоор. Дараагийн нь болохоор би юм гоё тэн авсан. Тэгээ би нэг мейкап нэвшлэг дээр танилцуулсан баха нэг гоё макас нэг тэн авсан. Тэгсэн чинь тэр нь арай л цөөхөн өнгөтэй болж таарад гэх юм уу? Яг ингээ гоё бодлыг гэхээр одоо жишээ нь бор өнгө байхгүй ч юм уу, хар өнгө байхгүй гэдэг. Тиймэрдүү ингээ лимиттэй байгаад гэсэн болохоор ийм шинэ тэн авсан. Энэ болохоор Catrice Cosmetics гэдэг брендийн Modern Matte. Доторх нь хараа. Өнгөний сонголтууд нь аягүй гоё гайз. Ингээд нэлээд хардсан өнгөнүүдтэй. Нүдээ яг гоё завсрын зөөлөн ягаан магаан зөөлөн бор сууртай. Тэгээд цайвартай. Тэгээ энэ бас аягүй гоё цав цагаан тэн. Тэгээд энэ ч болохоор бүр аягүй гоё бүр яг хавхар тэнтэй. Бүр ингээ хамгийн төгс тэнний өнгөний сонголтууд биш вэ гэж юм нахаа. Энэ миний одоо байгаа нөхгүй юм нахаа. Одоо байгаа нь ийм алтлаг ийм гоё сааматай ийм. Гэхдээ хар өнгө мөнгө байхгүй цайвар өнгөний сонголтууд аягүй ховор болохоор яг уусгаж будахад аягүй хэцүү. Одоо бүр яг гоё тохирсон байгаа ингээд тэгж бодоод энийг авсан. Тэгээс аягүй хөрх авсархан жижиг юм бэлээ. Юу жижиг юм? За дараагийн юм үзэх юм нахаа. За дараачих нь юу вэ гэхээр би манго орсон байгаа. За тэгээ манго орсон шалтгаан нь бүр яг аягүй зоригтой. Шууд би шинэ жилийн юмнууд авна гэж орсон. Тэгээд Монголын мангод байгаагүй байх гэж бодчихын таарчул яа нэг. За яг хаа шинэ жилийн юмнууд ямар жилдээ байнга өмсөд идэв шүү дээ. Жилчингээ өмсөд идэв ш. Нэг тухайн жилдээ нэг хөөрхөн нэг жоохон нэг юм бэлтгансан нэг саатаа нэг жоохон нэг юм мөдөнд оруулдаг юм байвал хангалттай гэж бодоод би нэг их мөнгө өрье гэж бодоогүй. Тэгээд нэг юм дундаж үнэтэй тэгээд гайгүй affordable. Гэхдээ нэг гоё стилтэй тиймэрхүү юмнууд хайж манго орсон байгаа. За миний манго хоолыг харцгаая. Ер нь шинэ жилдээ холбоотой юм болсон юм уу? За хамгийн чухал нь болохоор би штэ энэ юбкийг авсан байгаа. Ийм гоё саарл юбк. Тэгээ айгуу гоё бовинхаа юм бэлээ. Одоо ер нь ингээд би ер нь жаа хөлөө гаргах дуртай байхгүй яг хөлөндөө айгуу дуртай би айгуу тийм гоё булчинлаг юм чанга хөлтэй болохоор би өөрөө тэр хөлөндөө айгуу дуртай. Тийм болохоор ингээд одоо өвдгнөөс жоохон дээгүүр богинохон палаж ч юм уу юм гоё палаж гэвэл чинь би одоо ингээ урт палаж уу богино палаж гэвэл би шууд богино руу нь явдаг. Урт юб бүгүү богино юб бүгүү гэвэл айгуу гоё богино юб өмсөх дуртай. Ер нь тэгэл айгуу гоё штэ манайхан залуу насаа гоё идэлж ирэхлээ л та тий. За тэгээ ийм гоё скерт авсан байгаа. Тэгээ энэ болохоор ийм sequin материалтай тий sequinтэй тэгсэн мөртлөө доторх нь ийм гоё зөөлхөн. Тэгэхээр энэ ингээл хатгаж матгаад янз бүр болоод тахгүй. Тэгээд ер нь иймэрхүү материалтай юм чинь жоохон юу идэв штэ манайхаа ийм ямар гэдэг үлээ дээ одоо жоохон нэг юм чанаргүй дөө гэх юм уу энэ болохоор нэлээд бидтэй байсан юм бол анзаарч байна уу камер дээр нэлээд бидтэй юм чанартай материалаар хийгдсэн байсан болохоор энийг авсан байгаа. За яагаад энийг авсан бэ гэхээр ер нь шинэ жилийн палаж гэх юм нүсэр юм би амарг байсан. Яагаад гэвэл нэг л удаа өмсөн тэгэл дараа жил тэрийг дахиж өмсгөр ямар адилхан шинэ жилийн палаж өмссөн явж л таамж биш. Яг outfit repeating би хийдэг л те. Гэхдээ шинэ жилийн палажа би repeat хиймээргүй байгаа байхгүй юу. Тийм болохоор ийм юбк авсан. Тэгээ энэ юбкийг айгүй олон юм дээр ингээ хослуулаад өмсчих болно. Тэнгууд ингээ олон төрлийн outfitтэй мөртлөө олон төрлийн шинэ жилийн outfit гарч байгаа мөртлөө ингээд одоо айгүй тийм гоё капсул хувцас гэх юм уу олон төрлөөр өмсчих болно. Тэгээд бас жилчингээ ингээд гоё шоудтай ч юм орж гарахтай ч юм уу ингээд бас гадаад орнд ингээд гоё гадуур мадуур шоудж мовж хахт иймэрхүү хувцас айгүй гоё идэх байхгүй. Дараа нь болохоор яг энэ юбкэн дээрээ тохирох манайхаа ийм хөөрхөн топ авсан. Энэ топ нь амар хөөрхөн байгааз. Энэ болохоор ийм юу байхгүй юу? Цээж гардаг. Цээж айгүй гоё эмхтэлэг ингээд бүтэн ингэж гардаг. Гэхдээ дээгүүрээ ийм жоохон нөгөө нэг ийм материалтай байхгүй юу? Ийм стретчи ийм тэгэхээр ингээд барьчихна. Тэгээд айгүй гоё ингээд түб материал түб гэсэн ингээд цээжний түб ингэж гоё бариад. Тэнгуутаа энэ ханцуу нь ингээд
одоо айгүй гоё ингэж бүтэн хаад юм бэлээ. Тэгэхгүй нэг юм сонио ингээл нэг унжаал ингээл сууг муу харагдуулаад тахгүй. Айгүй гоё бүтэн хаагаад тэгээд ингээд юм бүрэн хий. Айгүй хөөрх юм хитэлээс нэгцэн. Тэгээ юм жоохон хит нэмгэн материалтай биш. Тэгээ айгүй гоё тийм одоо тэгтээс хит зузаач биш харагдаж байгаа. Харж байгаа. Тэгтэл амар гоё юм саамаатай. Тэгээд яг нэг юм өвлийн гоё топ юм шигтэй юм. Зөөхөн юм биеийн зузаан ханцун юм гоё нэмгэнэл юм бэлээ. Тэгээ энийг авсан. Би одоо өмсч үзүүлэхгүй манайхаа та юун дээр миний зурагнаас хараарай заяа. Шинэ жилийн зураг мураг тавилах гэж найдаж байна. Яа, энийг ингээд энэ юу бүгтээ хослуулж авсан байхгүй юу? Гоё харагдахаар байна сте. Тэгээ доогоор гоё хар төвлөмсөд. Тара. За ийм цамц авсан байгаа манайхаа. Ийм цамц. Энийг бас саяны юу бүгдээр амар гоё өмсчих болно. Эсвэл амар гоё силкэн өмдөн дээр ч юм уу, хар өмдөн дээр ч юм уу, амар гоё тод өнгийн өмдөн дээр ч юм уу. Ингээд сул өмсчих болох. Ийм сэрочхон загвартай цамц. Түүнээс материал нь бол тийм биш. Тэгээд ийм гоё гялтгансан материалтай. Энэ бол өмссөн байхад бол бүр ингээд яг юм диско бол шиг ингэж гялтганаад тахчаас жоон тэнэс нүдэхгүй надад амар ингэ гялтганаад байгаа бол тийм биш амар гоё элегант гялтгандаг гэх юм уу. Ингээд нэг хальт ингээд гоё саатай гялтгандаг. Тэгээд яг хар өнгөн дээр саагийн суйрлуулсан байгаа болохоор ингээл бүр амар хүний нүдэнд бүр ингээл соголчих гол гялтганаад тахгүй айгу гоё ингээд тэрүүхэн тэндээ. Тэгээд энийг ингээд доторх материал нь айгу гоё байсан юм а. Доторх материал нь та нар харж байгаа бол зүгээр л юм гоё зөөлхөн копрон. Тэгэхээр ерөөсөө энэ гаднах энэ ингээл харшлал би хатгаа зартаад ахгүй энийг өмсөд баг айгүй гоо тухтаа сан баг би баг тухтаа болгоно авсан баха. Яг шинэ жил өмсгөж биш. Гэтэ шинэ жил яг нэг тэр юбхээ өмсөд тэгээс энтэйгээ нэг хэд хэд өөр аутфит гаргаад ер нь бол болчихно гэж бодож байна. Би одоо компанийнхаа шинэ жилд орно. Тэгэл сурагчтайгаа нэг хөөрхөн шинэ жил хийдэг. Тэгэл одоохондоо нэг тиймэрдүү байна. Ер нь бол нэг тийм амар ивентэд шинэ жилээр би очтгүй маа. Тийм болохоор играл болно гэж бодож байна. За та нар юу гэж бодож байна? За дараагийн юм нь болохоор North Faces ийм том тортой юм авсан байгаа. За энийг юу гэж бодож байна? Ийм том тортой. North Faces курчиг авсан болоо? Шок авсан болоо? Юу авсан болоо те? За хэдүүлээ харцгаая. Ингэж онгоодог. Харж байна уу? Ийм. За тэгээд арт нь болохоор North Face гэсэн юм гоё тагтай. Дээд ингэж харагдана гэсэн. Ингээд тэгээд ардаа өргөж байгаа шүү манайхаа. Бас ингэж барьж болно манайхаа. За. Ингээ өөрөө явдагсан багхгүй. Ингээд гоё байстай. Уртл нь амар гоё юм. 10 зүгээр юм гоё ногоон өнгөтэй. Гэсэн мөртлөө дээрээ ингээд айгүй гоё North Face гэж бичсэн. За энэ өрөвчийг болохоор би өөртөө аваагүй. Дүүд авсан байгаа. Манай нөхрийн дүү айгүй хөдөө явах туртай болохоор шинэ жилийн Christmas-ийн бэлэг гэдэг юм гоё өрөвч авсан байгаа. Тэгээ ер нь бол нэг хөдөө явахаар айгүй халтар болдог. Тэгээ ус шороотой болохоор аль болох гоё чанартай. Тэгээд яг аяллийн брэндээс авч иж үзсэн. Тэгээ North Face чинь тийм ээ тэрнгээр алдартай. Тэгээд бас нэг яг иймэрхүү дөнгөтэй болохоор их амар ингээл алтар болсон мэддэхгүй ч юм уу те. Аяллийн зориулалтаа таалагдах гэж найж байна. Тэгээд яа ихэнх нөгөө өрөвчүүч ингээд дээгүүрээ онгойлол доороос нэг юм авах чадсан шүү дээ. Энийг гоё юм болохоор шууд ингээд чандаа шиг онгоочтой юм лээ. Чандаа шиг онгоогоо дотроос нэг юмудаа ингээд авч. Тэгэхээр аяга амраагааз. Тэгээ хөдөө явж байхдаа л ингээд жижиг чандаа өрчиж ин гэсэн үг байхгүй ингээд онгоолол бүх юм ингээд авахд амар. Тийм учраас энийг ингээд дүүдээ авсан байгаа. За дараагийн буюу сүүлийн юм юу вэ гэхээр Hermes юм авсан байгаа. За хэдүүлээ Hermes юу авсныг хамтдаа харцгаая. За нэг гоё хайрцаг гараад ирлээ манайхаа. What kind of box is this? Гутал юм шиг байна тийм үү манайхаа. It's a shoe box. За ямар гутал юм бол харцгаая. За Hermes болохоор ийм гоё гутал авсан байгаа. Бор өнгийн мюл авсан байгаа манайхаа. За бор өнгийн мюл маань хамгийн гоё нь урдаа ийм гоё Kelly локтой. Kelly гээд цүнхнийхэн локтой байхгүй.
Тэгээ энийг болохоор би авсан. Айгуу гоё. Би ингээл өмсөөл үзсэн чи бүр амар гоё элегант юм бэлээ. Тэгээд нөгөө хар өнгөтөнд байгаа ус. Би өн харын авъя гэж бодсон чи хар өнгөтөнд байгаагүйгээд тэгээд имийг авсан байгаа. Тэгтээ яг бододсэн чинь надад ийм гоё бор өнгийн ч юм уу ийм мотинг бэдгүй юм бэлээ. Тэгэхээр бас гутлын коллекцэнд нэг байж хат зүгээр юм болов гэж бодсон. Заавал бүх гутал нь хараах шаардлагагүй шүү дээ. Гоё өнгийн гутал ч гэсэн цуглуулгандаа нэмээд явж явах хэвээр. Тэгээд ийм гоё борыг авсан байгаа. Өнгө нь айгүй гоё гай. За ингээд бас надад ингээд айгүй гоё тохирох юм санагдаад байгаа байхгүй юу өмсч үзгээд. Тэгээд хажуунаасаа гэж харагдана. Тэгээ энэ ингээд айгүй гоё альбаны ич байж болохоор тий тэгмээтэй стайл хийгээд бас айгүй гоё чөлөөт хувцсан дээр ч гэсэн өмсч болохоор тэгээд тийм готлаагаад энтэй гоё стайл хийж өмснө гэж бодож байгаа ямар энэ таалагдж байна хаа Ромео ботлоод айгүй гоё чанартай байхгүй арьс нь маш гоё. Энэ нь болохоор calfskin үхрийн арьс. Тэгэхээр ингээд бас айгүй гоё эдлгээтэй гэсэн үг. Харьцангуй ингээд нэг жоохон юм дээр өрчиж гээ жоохон юм дээр ингээд гимтчих гээ тахгүй арай жоохон одоо хүчрэг арьс болохоор энийг авсан байгаа. За өнөөдрийн шопинг хаал иймэрдүү байна манайхаа. Тэгээд хэдүүл энэ бишгийг дуусгацгаая. Таалагдсан уу? Ялан илүү таалагдсан бэ? Доор комент үлдээгээрэй. Дахиад ийм шопинг хаал хармаар байна уу? Бас тийм бол сэтгэлээ үлдээгээрэй. Тэгээд лайк дараад, subscribe дарахаа мартаа манайхаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр таа.